бид цаашдаа бүх шатнд сонгогдож байгаа төвлөрж байгаа прям шатнд жуулсан маань зөвхөн тухайн шатны гишүүдийн саналаар сонгогддог нэвтрүүлэгчтэй тэгээд өдөрлөг гарч ирсэн энэ зарчмыг бид Арс намын үндсэн шалгуур зарчим болгож хэрэгжүүлж байна гэдэг өнөөдөр Арс нам практикгүй бүлгэлгүй цөөн хэдэн олигархуудын шалгалтаар үйл ажиллагаа тэр намын одоо үйл ажиллагааг баталж бид жинхэнэ бие даасан хараад ус хэрэгчлүүд амжилттай Арс намын үйл ажиллагаа шилжнэ. Их зүйлийг хийх басна шийдвэрлэх үүрэгтэй. Тэгэхээр энэ бидний өөрчлөлт төлөө багшлуулах бүхий зүйлээ хийж ажилласан. За 34 маркер дэвшиж ажилласан. Бид дотооддоо нэг алж нэгнийхээ биеэр гарах гэж устдад орж ирсэн юм уу? Их гэж Арс намд ниссэн юм уу? Эсвэл өнөөдөр энэ нийгмийг буртгаж байгаа. Өнөөдөр энэ нийгэмд арангуулыг бий болгох оролдож байгаа энэ коммунистуудаа бэлтгэж гэж Арс нам болж ирсэн. Арс намд ямар нэгэн бүлэг байх ёсгүй. Арс нам ганцхан барагдсан. Тэр нь юу? Арс нам гэдэг өөрийн ганцхан барагдсан.